Сонсогчдын Амжилт радио 88 дугаар дээр суугаад харуулan сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн яган цаг мөчөөд радион 3 дугаар студиэс үдийн хачир нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд урдаг. Яг Улаанбаатар хотод 12 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2025 оны 4 дугаар сарын 7-ны даваа гаргийн үдийн хачир нэвтрүүлэг үрчитлээ Мишэ их суурайтаагаар хөгжилтөө түүхүүдээр хүрэхэд бэлэн болсон байна. Студиуд хөтлөгч Мөөгийн гэрлээ занаалагчаар ган болтын ангараг нар арилж байна. За өдрийн дүргээ. За өдрийн мэнд. Сайхан амарсан уу? Юу хийж амрав? Гадуур явсан. Дулаахан байсан болохоор. Аха. За би бол хагасаа өдөр жаахан гадуур явсан. Бүтэнсээ өдрөөс нам хөвтлээ. Бүтэнсээ өдрөөс жаахан сэрэх өдөр байсан. 2 өдөр гадуур явлаа шүү. Ястаа гэрээсээ гараагүй. За нэвтрүүлгийн өндөр айлгчаар өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд ав Mobicom за мөн Япон чанарын Такатагаас хурд хөж шатхан зарцуулалтын төгс шийдэл NGK сэвчээ хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За ингээд 7 хоног болгоны даваа гарагт бол хүмүүсийн хөгжилтэй түүхийг бид хоёр өөрсдөө уншиж хүргэдэг. Тэгээд та хөгжилтэй түүхөө уншуулъя гэвэл үдийн ачиргээд групп руу ороод хөгжилтэй түүхээ пост болгоод бичиж болно. Тэ харин би бичиж чадахгүй зүгээр л яриад өгчмөрөө гэвэл лавг гарагт шууд эфирлүү яг энэ цагт холбогдож хүмүүс ярьдаг. Тэгээд юун дээр сая амралтын өдрөөр ийм мартад явж исэн чинь Лондонгоос сонсогч ирсэн гээд. За. Тэгээ би жаахан явуулаад. Оо та үдийн ачирын мөгийн вэ? Нэмжээл гаж хүмүүг. Оо харин хүмүүс ингэж дээ биш ээ л гэл. Өвчтөө. Харин хүмүүс ингэж байх биш ээ л гэлээ. Тэгвэл шууд ингэснээр жоохон гээл эргээд хараад харин ингээ хүмүүс байг гэх юм ба гэж чинь тэр ихтэй айхтар нөхрөө хоолооч мөн байна. Шууд мөн байна гээл тэгэл зураг авахулчаал яваад. Би одоо нөхртөө үзүүлнэ гэл яваад. За өнгөрсөн 7 хоногт манай групп маань 344,900 гишүүнтэй байсан бол өнөөдөр 345,000 гишүүнтэй болсон байна. Тэгээд шинээр нэмэгдэж орж ирсэн 100-аад гишүүдтэй бас энэ өдрийн мэндийг хүргэе. За харин болцсошгүй спам буюу спам руу одоо болохгүй юмнууд шеэрлж ийн гэсэн үг шүү дээ. За 10 спамд 10 юм орж ирсэн байна. За тэгээд энэ маань яасан бэ гэхээр нөгөө л нэг арилжаа 8-ны лайв те улс төр шашинтай холбоотой янз бүрийн зүйлс байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэр сонсогч тэгээд тэгж хэлсэн. Уулна гэдэг нөгөө ярихын тойрын уншиж өгөх нь гоё байд юм аа. Хүмүүсийн ярих бол бишээл гэлж. Тэгэхээр та сайн бичээрэй л гэл. За тэгээд сайн бичхээсээ гадна одоо ингээд нөгөө нэг хувь чадруу бас явуулангууд за ингэдгээ би таны ингээ юу бичснэ чинь уншихгүйгээр шууд копидол редактор руугаа өгчдөг. Тэнгүүд манай редактор ингээ битэрийн унших юмыг бэлдээд өнгөд битэр ингээд шууд эфирт орж ирэл шууд уншдаг. Тэнгүүд надаас ингэж асуудаг байхгүй юу? Би нэг ингээд бичсэн юм а. Миний юм хизээ уншигсан бол хідний дуур дээр байгаа бол бүр баг таслаад аваад өгөөч гэдэг ийм юм ирдэг. Тэгэхээр та өөрийнхөө бичсэн юмыг өөрөө л малнаа. Би таны ямар тий надаас ус тэгж асуусан. Мэдхгүй л гэсэн. Хизээ уншигдахгүй гэхээр мэдхгүй би тэр мэддэггүй. Редактор цаанаас ингэж шигшиж өгдөг. Тийм болохоор би тэр юу ч мэдхгүй. Юу ч мэдхгүй шүү. За эхлэх хоёлаа. За эхлэе. За эхнийх нь Үлзий буян гэдэг хүний пост байна. Өчигөө минь за нэг илгийн юм боллоо. Манай хүн одоо жирэмсэн. Охин маань одоо 1-р анги юм л та. Нэг өөрөө эхнэр үтээр жаахан төр тар гэвэ. Тэгээ эмэгтэй хүн гэхээр дандаа явна маавна гэж яадаг да. Тэгээ дүрмээрээ явлаа энтер гэж юм өмсөөл яг явах гээл үүдэн очлоо. Дүрмийн дагуу би ч битгийлдэ гэж гуйж гушаад л яж байлаа. Тэгсэн охин сүртэй ирж байна. Google тэгснэ. Ээж чихэнд ч нэг үг хэлье гинэ. Тэгсэн ээж нь за гэж чихээ өгөөлэн. Чихэнд нэг үг хэлээ. Ээж нь үгүй гингүүтээ надаа уурлаад би ч гайхаад арай гэж тогтоож агаад наатахаа явуулчих гэж хэлээд хэлээл хайчлаа. Охинтой. Арай гэж тогтоож агаад гээд тэгээ арай гэж аргадаад үлдээд угаасаа л үлдэн л дээ. Тэгээ маргааш өглөө нь боллоо. Эвдэрсэн хоёр хоол ундаа ээжижээ сууж явахдаа охин чамд өчигдөр юу гэдсэн бэ гэд асуусан чинь ээж та надаа утсаа үлдээгээ тэгээ явчих гэж хэлсэн байгаа. Тэгэхээр уурлалгүй явах дээ. Манай хүн сүртээгүү жиргээр нь намайг аваад яваач хамт явъя гэж хэлэх байх гэж бодсон гинэ. Жич ихнэртэйгээ байнга муудалцаад байдгүй шүү. Бас жижигхэн юмн дээр жаахан муудалцсан гинэ. За. Одооны хүүхдүүд бол нэр яг гой тэгж хэлэх юм те. Таны уцлааг юм чи та уцаа үлдчихээ. За угаасаа энэч бүр гайгүй. Тэр дээр нэг 3 хүүхдээ айлын бас нөгөө нэг дундхан жилүү гүйж үржирсэн ээ. Хүү ээж та юм марцчих шиг нүүр цэвэрлэж чи заасан юмэстэй те. Яа, хүүхдүүд бол зүгээр уцын аваад үлчүүл ээж үеж хэрэгч авахгүй. Харин тий. За нэрээ нуудлсан сонсогч. Охин маань уран зохиолын хичээлдээ маш дуртай юм аа. Тэгээ багш нь гэрийн нохойн хэлсэн үг гэдэг шүлэг зохиогоод ир гэсэн юм байна л да. Тэгсэн охины маань бичсэн шүлэг
Үлсэж өглөө хулгайчуудаа өнөөдөр миний эзэн өдөр чим шиг хорвоо чи миний зовлон цадах олоогүй юу? Хизээ надад хоол өгөх вэ? Хашаа хороог гин манад хайрлаад халамжлаад байхад ганц аяг хоол өгчихгүй голоо зөксөн шаар вэ? Муудлаа за мал минь бас тэр хүн тэндээ толгоо холбоод байгаамаа гинэ. Гой. За нэрээ нууцсан сонсогч байна. Нэг зүйл өчөх гээд ажил ихт завдалгүй байсаар удчлаа. Жаахан зав гараад хідүүг эвлүүлэх санаатаа суун. Хүн өмөрч худлаа хийдэг туршлагатай ч гэсэн бүхэл бүтэн улсын тэргүүний араажив болох MJL 88.3 радиог өмгөөлөн худлаа хэлнэ гэж сансангүй явж гинэ. За. Учир юу болсон бэ гэхээр манай нэг төсөл дээр гаднаас ирснийг шар нөхрийг нааш цаашин зүүдэг ажилтаа хэсэг явлаа. Нэг өдөр нөгөөхөө аваад өнөөх араажуураа яанаг сонсоод инээд далдаал явж байтал өнөөдөр сайхан зүйл тохиолдоо юу? Яагаад ийм баясгалантай байна л гэж байна. Би ч юм бодсонгүй. Энэ эфемер хөгжилтөө зүйл яриа л гэлээ. Тэгсэн нөгөө шар маань энэ юуны тухай ярьж байгаа вэ гэж байна. За ингээд л асуудал эхэллээ дээ. Юуны талаар гэж юу? Автар батаг баавган тухай ярьж байсан өдөр гинэ. Яста хэлэх үгүй таг болсон. Алтар баадаг баавган тухай ярьж байна гэвэл тэр нөхөр надад итгэж манад алтар баадаг баавга байдаг. Тэгээд бас тэрийг үржүүлэх ферм байна. Хамтарч баасыг цогдуулаад тэгн ингэн энэ асуудлаасаа болоод маргаж байна гэсэн тухай хэлбэл бүр нөгөө төсөлдөө шийдэх гэнэстэй. Бүхэлд улсын нэр нүр яригдах болчих гээд. Сандрахта манай улсад говийн мазаалаа гэж баага байдаг. Тэр амтан хүнтэй таарахаараа хөгжөлтөө инээдтэй байр байдал үйл хөдлөл гаргадаг юм л гинэ. Гэсэн нөгөөх их инээдтэй амтан байх нэ. Энэ эмэгтэй хүчтэй инээж байна. Гэрлээ гэлж байгаа. Олон юм асуугаас өмнө өөр сэдв яриад өнгөрөөлөөдөө. Дараагийн өдөр бас л нөгөөхөө аваад замын төвжээнд мушгирч явтал яана нь явж байж таарс. Би ч анзаарсангүй араажуу сонсоод инээд далдаал явж байтал нөгөөх маань энэ юуны талаар ярьж гэн гэж авс. Яасан ч хэрэг дуртай. Гинт зэхээ орлоо, орчуул тайлбарлах гэ бодлоо. Гэсэн дөрөв өтлөгч нэгнийгээ борлуулах зарах талаар ярьж байгаа юм. Бас л таг боллоо. За одоо энэ дөрөв өтлөгч нэгнийгээ борлуулах зарах сурчлага талаар ярьж байна гэвэл хүний наймаа эд эрэхтэн биеэ өвлөлт энтер болчих гээд байдаг. Нөгөөх маань бүр айгаа дахиж ирэхгүй юм бас болчих гээд байдаг. Тэгээд тайлбар хийлээ. Энэ нэвтрүүлэг энгийн хөгжилтөө сэдвээр ярьдаг хөгжөөнд нэвтрүүлэг юм байгаамаа. Хөгжилтөө ямар ч сэдвээр ярилцаж болдог гэдэл их зөөллөд тавилаа. Тэгсэн нөгөөх маань их хөгжилтөө ах энэ эмэгтэй хөтлөгч нар нь амар инех юм аа гэж байна. Анх сонсоод хэрэлдээд байна гэж ойлгож байтал гинт лоол хүчтэй чанга нээлдэд эхлэхээр нь асуусан юм шүү л гин. За тэгээд хэрэг дуртай шар нөхөр маань сая хэдхэн хоногийн өмнө буцаж нэг миний санаа амарчгаад л яаж байна. Тэгээ би бодлоо. Гадны хүнд яанаг тайлбарлаж өгнө гэвэл бүгдээрээ надад итгэхгүй байгаад миний ухаан санаагч эрүүлгүй гэж бодох магадлал маш өндөр юм байна гэж ахиж машаанда гадны үнтэй явах бол зүгээр л дүмбигээд явж байх юм. Эцэст нь хэлэхэд танаа харааж өг ердөө давгүй шүү. Амжилт залуусаа гинэ. Яна тэр юу ч ярьж магадгүй шүү нэрэ. Йой. За бор нүтэн саяхан автобусанд суух гээд карта дарсан чинь үлдэгдэл хөрөлцөхгүй байна гэхээр нь буцаад буучлаа. Тэгсэн чинь жолооч нь ууралж байна. Буух байсан юм бол яах гэж суусан гэхээр нь буцаа суучлаа. Тэгсэн чинь карта дараач гэж зандарч байна. Тэгэхээр нь дарлаа л да. Мэдээж үлдэгдэл хөрөлцөхгүй шүү дээ. Жолооч бас л ууртаа буучи гэж байна. Сая буусан чи та өөрөө уурлал байсан бидтэй л гэлээ. Жолооч ам хамар нь мушил заадал хоошоо яваач тэгээд ойр автобусаар зорчоогүй болохоор картанд мөнгө байхгүй мэдсэнгүй л дээ. Тэгээд ч буцаад буусан хүнийг буулаа энтергээд хинхилээд байхаар нь зөрүү дудмын Монголцаа хөдлөөд гинэ. За бас нэрийг нууцлсан сонсогч байна. 2008 онд шинэ жолооч болоод захтнаа нарилаагүй туршлагагүй жолооч ажил тараад оройн цагаар халтур идэг байлаа. Нэг шүн голын чимээ тарж байгаатаа бүр манайхаа бүр ингэж нэрлдэг болсон юм уу ёо. Голын чимээ тарж байгаатаа таарад хурдан хасл хоёр гоё өгч гунхаж ирээд гар өргөхөөр нь гял зогсоол 14 хороолол ороод цаашаа он гэхээр нь бөөм баяр явлаа. Тэгсэн голын чимээс гарахт нь хоёр ихчийг хідэн залуус өдөж хоргоогоод байснаа араас машинтаа дагсан бэ ч юу тэгдээ. Мангар туршлагатай тий. Игч нар мэдчихсэн наваа төр хүлээж эднэр яг яах гээд дагаад байна яаж ч магадгүй дүү. Игч нарыгаа хамгаална шүү. Явхаар нь яваараа гэл нэлээ удаа машинтаа хүлээлээ.
явах шинжгүй болохоор нь өндөр нь гараад орилж хөөгөөд хэрэлдэж байдаг шүү. Хэсэг сууж байсан чинь арай намхан ихчийн утас дуураад л авснаа. Байна уу хин бэ гэж тасралаа. Хэсэг хугацааны дараа дахиад л утас дуурлаа. Бас л байна уу гэж алга болчих юм. Хэд идуудаа давтагдсны дараа хоёр их хоорондоо ярьж шүү. Энэ ард машинда дураакууд яг мань хоёрыг шалгаад байна. Таньдаг гарууд байх шиг байна. Утсаа авахаар дууга сонсоод байх юм. Па гэж ярьж байснаа. Дугаар нь гарахгүй би хадгалсан дугаар байгаад байна л гинэ. Ашгүй дагаад байсан машин таахнаар тэсгэл алдуу гэлтэй явчихлаа. Тэгсэн жам ясаар утас дуурлаа. Эрт нар за сайн дугаарыг нь хараараа нэр нь хин гэж гарч ирж байна. Хараад аваарай. Утсаа авлаа дахиад хөө чимүү гүлэг пепа за нэрийг нь харсан бистэй хайж олж байгаа чам руу эргэж залгаад байхгүй болгоно. Найз нь цагдаагийн дарга тань дугаарыг өгч байгаад байхгүй болгоно. Найздаа дугаарыг хэлээд өгдөө. Харин хайгаад байна. Яалтчгүй. Аларм гэж хадгалсан байсан гарч ирэхгүй байна. Йоо. Гүүг тэнгэр минь гэж би чинь энэний төлөө 2 цаг 2 согтуу их нарыг амхандаа хамгаалаад суугаад байсан байх шүү дээ. Тэсгэл алдаад ихчээ аларм гэдэг ихч нарт хэллээ. Тэгсэн шууд л архин гараад гэрлүүгээ. Хар урдараа гүгэл орсон. Би шууд ажилдаа гинэ. За тийм байт. Сэрүүлэх дугаарадах тэрийг дуудлах гэдэг аа тий. Йоо яс арай. Алармууд байна дөө. Йоо. Мо хоёр аларм чи арина. За хамтрал гэж байгаа мэдээлэл хүргэчээд тэгээд явъя тэхүү. 12 24 болчлоо. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар Японы чанарын Такатагаас хурд гүйж шатхан зарцуулалтын төвс шийдэл NJK Swift хамтран ажиллаж байгаа. За энэ NJK Swift-ийг үйлдвэрлэдэг компани болохоор 90 жилийн туршлагатай ийм компани байна. Тэгээд 2008 оноос эхлээд Takata Япон сэлбгийн дэлгүүрээр яг албан ёсны дистрибьютор эрхтэйгээр Монголд хүргэж байгаа. За та өөрөө аваад хөргүүлж аваад сольжиж болно. Хэрвээ сольж чадахгүй гэвэл сервистэй буюу машина Takata-гийн аль нэг салбар руу очиод тэгээд Swift-гээ суйрлуулчих болно. Мэргэжлийн засварчдаар. За та NJK Swift-ийг автомашинда тавьснаар 120 мянган км буюу 6-аас 8 жил явах удаа эдлгээтэй. За автомашинда яг тохирох очлоор буюу Swift-ийг тавьснаар шатхуун зарцуулалтыг 1.3-аас 5 литр хэмнэн. За тэгээ NJK Swift-ийн дээд зэргийн нэгтршилтай керамик шавраар хийгдсэн учраас 500-аас 800 мм өндөр температур тэсвэртэй ажиллах чадвартай. За автомашины хурд хүч нэмэгдэн асалт түргсэн. За NJK Swift-ийн өөрөө дэлхийн зах зээлийн 50%-ийг, Японы зах зээлийнхаа 75%-ийг дангаар эзэлдэг. За тэгээд оён буюу одоо Япон автомашин үйлдвэрлэхэд анх үйлдвэрээс хийгддэг сэвчээний стандартыг хангасан. За өөрөөр хэлэх юм бол Toyota-гийн 3 машин тутмын 2 нь үйлдвэрлэхдээ NJK Swift-ийг суйрлуулдаг. Тэгэхээр яг л энэ Swift-ийг л үйлдвэрлэж гаргаж ирнэ гэсэн үг шүү дээ, тий. За тэгээд нэг жилд 1 тэрбум 200 сая ширхгийн очлоор үйлдвэрлэдэг ийм мундаг газар байгаа. За Swift-гээ хөргүүлээд авч болно. Хөргүүлээгээ бол 72 11 гэдэг утас руу заалгаад хаягаа өгөөд хөргүүлээд авчиж болно. 72 11 магадгүй та өөрөө би Swift-гээ хөргүүлж аваад суурлуулж чадахгүй гэвэл хан уулын E-Mart-ийн B1 давхартныг дэлгүүр байна. Сансрын E-Mart-ийн 6 давхарт, 10 дугаар оролын E-Mart-ийн B1 давхарт байна. За ТБ даандуудын замын урд Panasonic-тай байрны 1 давхарт байна. Баян бүрдээс Тасган руу өсөх зам дагуу Эмой шатхуун түгээх станц дотор байна. Тэгээд 1-р оролын арын зам дагуу Отхон жилоо сургуультай залгаа Takata Япон сэлбэг байрлаж байна. Энд бол та очиод өөрөө машин авч очиод суйрлуулчих болно. За уусаа сервис үйлчилгээтэй байгаа шүү дээ, тийм ээ. За Takata Japan Auto Parts гэж латинаар бичээд Facebook руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Япон чанарын Takatагаас хурдгүйч шатхуун зарцуулалтын төвс шийдэл NJK Swift хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За цэцэгчин отхон жаргал гэж манай баг эрэгтэй дүүтэй 6 настай л байсан баг. Вагоноор хоторсон гинэ. Тэгсэн ихч таньдаг хүмүүстэй дүүг үлдээгээд урд талын купе орчоод ирийгээд явжгаад ихчийг эртэл хүмүүс бөө инээ таниад болцсон байж гин. Яасан бэ гэтэл вагоны шалгаж ирсэн. Тэгээд дүүгээс за энэ хөөрхөн хүүхд хинтээ явж байгаа хүүхд вэ гэтэл дүү ихчтэйгээ гэсэн гин. Ихч чи хайцсан бэ гэтэл туулаачлахаар явсан гинэ. За дараагийнх нь нэрээ нууцлсан сонсогч байна. Хамаг юм гэрлээ хичээс л боллоо гинэ. Би ямар яасан. За нэг өдөр орой айлын холбоодох санаатай хүргэн ахынд очивөө. Орсон ч ахыгч хоёр нэг л яозгүй царайтай, маргалцсан болтой, хоёр тийшээ харцсан сууж шүү. Игчээ хажууд очивол яасан бэ тоо хоёр гэж асуусан чинь хүнийг өстө хөвшөрсөн гэж хэлж болтгүй юм байна гэл их ширүүн bay шүү. Жич манай хоёр жар гарч яваа гинэ. Би ч гайхаад хүргэн ах дээр очивол та яасан гэсэн чинь
Гүээр нөрөө ажилла тараад төвжрөөд явж байсан. Тэгэд эгч чинь залгаад хаа явна хоол ойлж байна гэхээр нь би ч төвжрөөтэй байна хөө хоолоо эцэцгээж байгаараа л гэсэн чинь үг дуугуул уцаад асуусан. Тэгээ явсаар хагаад орж ирсэн чинь та хоёр өстө багхан давраараа яшиг шүү гээл хоолыг нь өөдөөс нь бараг шидсэн бах уу. Аач өөрхий би машинда ганцаараа байсан гээд байхад цаана нэг юм амаа урагтал инээж байдаг гэсэн. Яа. Би дахиад эртээр очиод та тэр хүүхнийг нь яг сонсон юм уу ганцаараа л байсан гэж байна штэ гэсэн чинь хэмэдtiin тастаас игээл их жаргалтай явах ч үлээ гэж халгаадгүй. Би ч буцаж ах дээр очиод та яг ганцаараа байсан юм уу да гэсэн чинь нэрэ ах нь юу гэж тийм юм хийж боёнда бузар оруулах уу. Ах нь борошоор орсон үүдэн нойтон өдрөл биш бол замзуурын хүн ч авдггүй гэдэл баг уйлах нь олгүй. Энтэй давхцаал манай хоёрын баг охин яг яанаг сонсож байгаа бол да номоо гэрлээ эгч хоёр тас идэл инээж байгаа нь хэсэг сонсогдов. Тэгсэн эгч наад нэг юма цаашаа тэр өрөө рүүгээ орж сонс. Иймэрхүү инээд сонсохоор энэ нэг эргүү юмний яаж маялаж байсан бол гэж бодогдоод уур хүрээд байна гэж байна шүү. Би ч бодож байснаа учрыг нь баг оллоо. Ахааса та машинда FM сонсдгоо гэсэн чинь өглөө оройд машин асаахад асаалтаа байж лээдээ ахын ч нэх анзаарч байгаагүй л гэж байна. Тэгэхээр нь би игчэд албаар Яанагийн нэг дуурыг сонсоход та энэ хүний инээдийг сайн сонстоо гэд гэрлээ игчийн яг сайхан инээж байгааг нь сонсоход бүр бичлэгийг нь үзүүллээ. Тэгсэн игч жөөмөлзаал ирлээ. Ингэж л манай хөргөн ах цагаатсан юм да гинэ. Ямар хийцүү юм бэ нэрэ. Нэрээ чамаас болжээ. Үнэхээр шүү. Йоо за. Оо энэ хүүх юм очиалаад гэвэл бүр тэгээ тэрнтэй итгэсэн. Оо бүр за энэ хүүх нү те за. За copy post. Инээдвийн баярыг тохиолдуулаад бодох бүрэл өөрөө ирэхгүй инээдрүүд идэг. Мугж жанчив дээр чухаан ярьсан нэг хөвгчлөлтөө яриаг сэрүүлэе гэж бодлоо. Үе үеийн багш нарт тухайн цаг үеийн нөхцөл байдлаас үүссэн бэрхшээл тохиолдож түүнийгээ янз бүрийн аргаар л даван туулдаг л да. Миний болон миний өмнөх үеийн багш нар тохиолддог байсан нийтлэг бэрхшээл нь сургууль завсарталт байсан юм. 2-3 удаа завсартсан 10-11-т ганц төрүүлсэн дугуй хайрцагтай улаан тамхи үрдэлсэн пэдисэн аавын чэйжнүүд 7-8 настай хүүхдүүдтэй нэгэ ингэж орж ирээд л жинхэнэ бодлоо хутгаж багш нарын үүлийг үзэн шүү дээ. Ийм л үеийн нэг залуухан багш говийн суумд очисон байгаа. Нэг аавын цээжил байнга дургууг нь хүргээд болтгүй гинэ. Багш чамаас гайгүйдээ хідэн чанга асуулт асуугаад буулгаж авъя гэж бодож. За тэгээд л асууж. Нөгөө пэдгэр дугуурдгүй гин. Хөөе би чамаас юм асуугаад байна шүү гэдэл чангахан дугуурч. Мөн л дугуурдгүй. Аргада чи сонсож байна уу юу гэд баг орилж гин. Гэтэл нөгөө пэдгэр багшаа таны асуулт сонсогдохгүй байна л гэж байна. Багш яахаараа тэгдгийг аль би наа чи сууя. Чи миний энд надаас асуу гэдэл байраа сольж гэтэл нөгөө нөхөр багшаа та манай эгчийг эргүүлэхээ хизээ байх юм бэ гэдэг. Гой. Пал идэл авч гиндэ. Багш хийдэмээ лийтэш бүлтгэж байсан. Оо нээ эндээс юу сонсогддгоо юм байна гэсэн гэдэг. Ийм санаа нь явчихсан аавын чийж 2-3 шав надад байсан шүү. Аав ээж нь хөөхий таал нэг хүн болгоорой бидэнд ер өмгөөлж хамгаалаад байхгүй шүү л гин. Би ч баг өдөр бүхэн гөвн одоо бол шоронд орсон л да. Тэр шавнэр маань их сайн яваа шүү. Ягаад ч юм тухайн үед их загнуулж тоншуулж явсан хүүхдүүд хожим хойно тэр багш нартаа илүү сайн дотн байх шиг байдгийг. За дараагийнх нь содхүү гэдэг сонсогч хөгжилтэй түүх байна. Сайн байна уу? Танаа хөгжилтэй түүхүүдийг байнга сонсдог шүү. Өөрийнхөө нэг түүхийг хуваалцмаар санагдлаа. Би хөдөө орон нутагт сүүлийн 2 жил аймгийн төвийн дотор байранд суудаг байлаа. Тухайн үед байрныхаа өвгүүдийн хамгийн том ах нь тэгээ нэг өдөр сургуулаасаа орж ирээд өрөө рүүгээ ортол манай өрөөнд хажуугийн өрөөний 4-р ангийн дүү маань нэг боодол өргөн цаасны хутганы запаас орчихсан тууж явдیں۔ Би цандраад хүй наатгаа аваад ир жаах хүүхд тийм юмар тоглодгүй юм. Ахтаа гэж булааш хамшуурч явлаа. Тэгээд яагаад ч манай өрөөнд 5-6 дүүнер сууж ийсэн. Би ч бас том ах ирнэ бас дэндүү зүггүй. Өөртөөс нь цаасны утгаа гаргаж ирээд за дүүнраа цаасны утганы гайхамшиг үзүүлье гэж баг цэрэг үзүүлэх гэж байгаа юм шиг их сүртэй хэлээл бичгийн цаас гаргаж ирээд зүүн гараараа доод булангаас нь барьлаа. Тэгээд нилээн урт үзүр гаргаж агаад цавчгаар цаас нь шууд дээшээ өсөрч доошоо алгуурхан хөвж буух нь кайфтай санагддаг байсан. Өмнө нь хит хит удаа тэгээд зугаацсан байгаа. Тэгээ 3-4 завцсны дараа гарлууга хутгаа өргөх шиг боллоо. Маш хурдан байсан учраас сайн анзаарсан ч хөө. Нөгөө бичгийн цаас миний гараар барьсан эсгэл үлдсэн байх. Би хумсны үзүүр яг л цаастайгаа нэг шугамд тэгшгэ харагдаад болдгүй. Гайхаад хуруугаа эргүүлээд тартал эрхийн өрөөний үзүүр нь алга болчихсон байдаг. Йоо ямар амар юм бэ.
Сандралдаад дүүнрээ ахийнхаа хурууг хайгаараа гэд манай эд чайлаа олддгүй. Тэгээд 0 ороод хүд усаар угааж үзлээ. Цусан тогтохгүй байлаа. Нөгөө хурууныхаа үзүрэгч болсонгүй. Цаг алдаж байхаар гэд шуудхан гараа такси аваад эмнэлэг орохоор суулаа гарахтаа араас үзүрийг нь олж авч ирээрэй гэж гарч байгаа. Эмнэлэгт очиод намайг үтсэн юм чи ямар балаа юм бэ? Тасархаан вэ нү гэж асуухт нь байранд байгаа хэдрүүгээ ярьлаа. Олсон очиж байна л гэхин тэр. За ашгүйгээ сууж идэл удалгүй хүрээд ирлээ. Тэгсэн манай найз тасархааг нь цаасанд очихсан. Хүүшээ чи гараа угааж байл та. Энд чи амар хэртэй байж тээ. Би сая угааж авчихлаа гэв. Намайг эвгүй байдалд оруулт юм да. Тэгээ эмнэлэг твтэж имчилгээ хэлгээд 2 хоног байдал ангийнхан манаар хизээ мэдчихсэн. Уцаар залгалаа. За гайгүй эрхий мэргээ хідэн нар харуулсан бэ гэж инээлдэж ахын тэр. Би ч за яах вэ гэж бодоод 7 хоноод эмнэлгээсээ гарсан. Тэгээ хичээлдээ хуруунд болтой явна л да. Гэсэн сургуулийн үе тэнгийн эд маань бүгд эрхий мэргэн гэж очилж хэсэгтэл тэр нэрээрээ явсан да. Сүүлд нь хэлэхэд намайг бүртгэж авсан юм чи яасан юу болсноо хэлэхэд нь би цаасны утгаар тоглож байгаа санаандгүй хуруугаа цавцсан гэж хэлэхэд манай гимлийн засагт анхудаа юм тохиолдол бүртгэгдлээ гэж хэлж илээ гинэ. Ямар амар юм бэ те. Би бас 7 хуруугаа гурил гэрчиж чагаад нэр бүр яг ингээд бүр яг дэв тэгшгэн алгал. Хумстай хамт алга болцсон. Яг бүр ингээд тэгшгэн болчт юм байл шүү дээ. Тэгжсэн чи тэгээд эргээд урагшаага ингээд төвөөгөө зөв зөвхөн урагчдаг юм байл. Өө тийм гэдэл зааж тэр улсынхаа соёлын талаар их ярьсан. Тэгээд тэр буудлын саавун дүүш массажтай та хайд ор сайхан альжаалаа тайлаарэ гэсэн. Би нэг найз хүүхэнтэйгээ ороо саавун цууийг адил усны хувцас аваад доошо саавны хэсэг рүү орлоо. Тэнд нэг турк залуу хувцаа энд солио тийшээ ороорой гэдэл байгаа бололтой дохио зангаагаар заагаад л байна. Заагаад л байна. Бид хоёр ч тэр хэсэг рүү нөрөөд хувцаа сольж өмсөд усны хувцастайгаа сааванд орлоо. Тэнд бас 2 гадаад хүүхэн усны хувцастайгаа сууж ид. Бид хоёр хоорондоо эдгээр юун сүртэй, юун усны хувцастай саавнд суудгийг яаж биеэ өрүүлж, яаж хөлсөө гаргаж хэр бутгнаасаа салдیں۔ Гэдэл. Монголд бол хүүхнүүд саавнд нүцгэн суудаг штэ. Сүртэй гэдэг нь гэдэл хоёулаа хувцаа тайлж аваад нүцгэн сууж байла. Гэтэл гаднаас баахан монгол эгч нар дуушуу болоод орж ирлээ. Тэгснээ бас энд ингэж усны хувцастайгаа суудаг юм уу гэхээр бид хоёр мэдэм хийрээд гүй хувцаа тайлдаг л байлгүй. Бид хоёр хувцаа тайлаа сууж ийн гэсэн. Тэд бас хувцаа тайлаа суулаа. Тэнд байсан 2 хүүхэн гайхаж харснаа л гараа авчлаа. Бид хоёр нилээд сууж байснаа удаан сууж чадахгүй болохоор тэгсгээд л гарлаа. Тэгсэн яг гарсны дараа эгч нар орилолдоод л явц. Тэнд байсан хүмүүс орилолдоод тэгс яасан байх нь? Туркэд 90 эмгүү саунд усны хувцастайгаа суудаг байж таараад. Гүүди. Манай эгч нар эрэгтэй хүмүүс ороод ирэхэд нүцгэн сууцгааж байсан байгаа. Хөө тэр өхөр нэг инээдэм. Йой. Бид тэр хоёр эгч нарт буруу мэдээлэл өгсөн байгаа. Дараа нь би хөдөд залуугаас асуусан. Энэ турк улс чинь исламын шашинтай. Тэгээд ирэмээрээ ялгараа саун суудаг юм уу хаашаа юм. Монголд бол ирэмээрээ ялгараад нүцгэн суудаг штэ гэсэн чинь энд хувцастайгаа бөөнөрөө орд юм а гэсэн шүү. Ёстой сонио. Яаж ч хувцастай саун суудгийн бүүмэд хувцсны цаанаасаа л өрүүлээд байсан. Йоо, яс бүтэхгүй. За Улаанбаатар хотод 12 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд, өдөр бүр бэлэгтэй сэгсрээд ав Mobicom хамтран ажиллаж байгаа. За би өчигдөр сэгсэрж үтсэн. За яасан юу авсан? Та маргааш дахиад сэгсрээрэй гэсэн. Амар сэгсэрсэн шүү дээ яа. Яг өдөр болго нэрээ ингээ нэг сэгсэрх ирэх бэлгэлжээ лээ. Тий гол нь та нөгөө Mobicom гэдэг аппликейшн татчих хэрэгтэй. Тий. Тэгээд тэгээ ингээд нэг сэгсэр гэдэг нь тэгээ яг ингээд сэгсэрэнгууд бэлэг гарч ирнэ. Бэлэг гарч ирэхгүй бол маргааш та дахиад сэгсэрээрэй гэдэг юм бэл. За тэгээд шинэ жилийн үеэр бас баахан сэгсэрсэн шүү дээ тий. Тэгэхээр энэ сэгсрээд урамшуулаад дахиад эхэлсэн байгаа. Тэгэхээр Mobicom-ийн зүгээс хэрэглэгчтэй өдөр бүр нэг удаа үнэгүй сэгсрэх хэрэг бэлгэлж байгаа хэвээр юм байна. Тэгэхээр та нар маань өдөр тутмын хэрэглээ болох нэгж дата авах, багцаа ахиулах, шинэ дугаар авах бүр тий сэгсрэх хэрэгээ нэмж маш олон бэлгийн эзэн болох боломжтой байгаа шүү. За тэгээд яг одоо Mobicom аппликейшнгаа сэгсрээд ав гэдэг баннер дээр дараад тэгээд сэгсрээд тэгээд өнөөдрийнхэн бэлэг гарч ирвэл тэр бэлэг авах нь байна. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд, өдөр бүр бэлэгтэй гэсэн урайтаагаар Mobicom сэгсрээд ав гэд хамтран ажиллаж байна баярлаа. За баярлаа. За өдөр ачаар нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс үрчийтлээ мишээ гэсэн урайтаагаар хөгжилтөө түүхүүдээр өргөлжлөө урж байна. За копи гинэ. Нэмэх төчүүдтэй муудалцах дэмэдээ. Тэд өөр аргаар өсцгөөсөн хүмүүс. Гэрийнх нь 2 нас хүртэл нь хардаг байсан. Тавтаадаа гэрийн дэлгүүр авч 7 настайгаасаа фракцад хуваагдаад гартан тулаанд ороод үзчихсэн байдаг. Зодвол ховлохгүй, зодвол сагсуурахгүй, түлээгээ бэлдэх усаа зөв хашаа ороогоо цэвэрлэх гээд эрчүүдээ хийх ёстой ажлаа хинээр шилүүлэхгүй гялзуулчих нь. Үндсэндээ бол 9 настайгаасаа бие даачсан гарууд байдیں۔ Хүүхэд насныхаа 4-ийн 3-ыг нь хараа хяналтгүй өнгөрүүлсэн. Хамгийн сүүлийн яаж ч модгүй үеийнхэн.
Зодоонуудынээс бол нэх айгаас сүрчгнээд байхгүй дээ бараг л үххийг өвдгийн чинээ боддог дебил гарууд ч тэдний дунд зөндөө байгаа гэж бодчих. За тэгээд үг даана, үл даана, арх даана, ааруул даана гинэ. Яа, Соломон Бямбад орж гадаадд болсон нэг явдлыг бичье. Манай найз Германд ирээд удаагүй байсан юм аа. Яах вэ? Гадаадд очисон хүн чинь янз бүрийн ажил хийн. Мэдээж хэрэг хүнд хүчээр өөр хотод гээд тааралцсан ажил болгоно л хийн. Нэг удаа өөр хотод ажил хийх болоод л бас тэнд удсан хиттэйгээ нийлж аваад л гарч. Хурдны замаар нэлээд хитэн цаг явна. Замд яах вэ? Манай хүн морь харах болоод л яах вэ гэж гин. Тэгэхээр за одоо удахгүй зогсох газар байгаа. Тэнд очиод бензин колонкыг 0 орноо л гэж гин. Тэгээд төд удалгүй колонк дээр очиод хил мэддэг тойлет гээд худалдагчт нь хилээд бие засчих гээд л явуулч. Манай хүнд гар яах вэ дотгош ороод худалдагчт нь их л маадгаар тойлет гээд хилж. Нөгөө худалдагч нь тэгэхээр яагаад чи моторын тосны савнд хол бусан түлхүүр гаргаад өгчих. Тэгсэн нөгөө нөхөр маань их л маатгаар орсон хүн чинь яах вэ бариад л гарч гин. Нөгөө хэд дээр очих гэхээр давсаг нь хагарах гээд сонин сав өгчихсөн болохоор гайхаад учрыг нь олох гээд бодож гинэ. Тэгээ бодоод байсан чинь Герман улс мундаг техник технологи өндөр хөгжсөн газар хүний шээсийг дахин боловсруулдаг байх гэсэн ухааны тэнэг гинэн бодол толгойд нь орж ирээд. Гүй тэгээд яг бодсон чинь тэгж болж таарлаа гэдэл буланд очиод савныхаа таглааг аваад л яарсан ажлаа хийчихэд амар маатгар хүн эргэж ороод л заамаа гэдэл өгч гин. Яана. За. Дотроо бол их л мундаг юм өгчихсэн хүн баярлаа энэ төр гэж хэлэх юм баах гэж бодсон чинь нөгөө худалдагч савтай түлхүүрээ аваад л муухай чарлаад урдаас нь шидчих гинэ. Ямар ойлгүй байх вэ? Халуун бүлээ савтай хүний шээс барьчихсан хүн чинь. За тэгээд хэрэг мандлаа. Нөгөө худалдагч чарлж орлоод бөө юм. Манай хүн үг ойлгохгүй ш. Тэгсэн гаднаас нөгөө хэд нь орж ирээд яав ив гэсэн худалдагч босон юм хэлээд л бодвол доромжл энтер гэсэн юм шиг байна. Нөгөө хэд нь бас гайхаад бүр нүдэн том болчоод л бүр ойлгохгүй яагаад гэж асууж гин. Тэгсэн манай нөхөр босон зүйл тэнэг бодлоо хэлсэн чинь нөгөө хэд нь саваад унц. Шалаар нэг инээгээд л юу нөгөө хүндээ орчуулж өгөх мантай бүгдээр инээлдээд байж гин. Худалдагч нь уурлан нэстэй тэгэхээр нь аргагүй ирэхэнд инээ чанаагаа тайлбарлаад хэдэлцэх чинь худалдагчийн нүд нь ороо дээрээ гараад амн ангаагаа толгоогоос ихсрээд байж гин. Мэдээч хэрэг яаж уурн гарах вэ? Хідэн онгоор Аз гарууд ороод самраад хайчиж байгаа юм чинь. За тэгээд инээлдэж ханиалгаад гарах улс чи та нар хаанах хүмүүс вэ гэсэн гинэ. Вьетнам гэж хэлээд гарцсан байгаа юм. Дэрэн дээр яшиг зүгээр. Тэгээд машин дээр ирээ тайлбарлаж өгч гинэ. Манай гүн ухаантанд тэр газар олон хүмүүс 0 хэрэгэлдэг болохоор түгждэг. Тэгээд түлхүүрээ алга болохгүй тулд тосны савнд уйчихсан байж гин. Тэгсэн манай хүн гүн ухаант яасан байх нь? Сав хараад олон юм бодож гэмт үйлдэл хийсэн тэр газар нь 0-ийн хажууд байсан байгаа юм. Тэнийг юм бодож явхаар эргэн тойрны тэмдэглэгийг харахгүй ухаантай бүр дэвшилт үйлдэл хийсэн байт юм. Одоо бол манайнаас мундаг бизнестэй сайхан амьдарч байгаа. Монголдоо тэгээ сүүлд энэ өнгөг ярьсан чинь би бишээ нэг Вьетнам хүн байсан гэдэг байгаа юм. За дараагийнх нь нэрийн нууцлан сонсогч байна. Би нэг өдөр хичээлээ тараад гэртээ орж ирж байтал манай нэг найз яг хойноос хаалга тогшож орж ирээл амар ууртаа андаа хоол игээд үйл гэж байна. Яасан гэсэн чинь ярьж байгаа. Харин тэргэл мүү цайны газар орж юу мэдээ гэхээр нь мөнгө алга гэсэн чинь би даана гэж ороод ихчээ 200 андаа мөнгөө гэж хуцчих амар ичимхий хөвт гинэ. Тэгэхээр нь гараал эцсэндээ нэг булан эргээд зогсож байсан хэдэн минутын дараа хоол өнөртүүлчихсэн сав барайл хүрээд ирэхээр нь овооштой гэж бодоод автал хөнгөн байна. Онгойлгосон хов хоосоо хайчаараа гэчгээд явчтий. Тэгэл ирсэн байж л те бид сонсоод саваад унц. Тэр үедээ л хөвгөлтөө санагдаж хэсэг ярьж билээ гинэ. Хөөхөн хүүхдүүдтэй байна гоо. Өөрсдөө айгүй гоё л байгаа л та. Тийм баг. Нэрээ нууцсан сонсогч. За. Ихчээ сонссон түүх гинэ. За. 2 дугаар курстээ анх удаа үсэндээ шаталсан тайралтай хим хийлгээд ихтэй сургуулиудын нэгдсэн шинжилд орохоор болжээ. Баяр эхлээд эмэгтэйчүүдээ бүжигт өөрх нь урайд л явж байснаа ихчийг арай ах хүн 2 3 бүжигт урайд байж. Ихчиж ангийнхантайгаа баймаар байдаг, үеийн залуустай бүжмээр байдаг. Тэгэл бүр нэг ая ихлээл нөгөө ах ихч рүү дөхөөл ирэнгүүт ихч ангийнхаа хүүхдүүдийн ардуур орж нуугдаад байж байтал нөгөө харж ирсэн ангиж багш хайч гэсэн гинэ. Ангиж багш. Яа. За нэрээ надлсан сонсогч. Төрөг тасагт надад тохиолдсон хөвгтөө явдлууд гинэ. Анхны төрөлт маань 23 настай байд. За тэгээ жам масараа өвдөөд төргнэр эмнэлэгтээ очлоо. Ороод коридороор дүүрээ яалсан, ярваасан мөлгсөн өгнүүд хараад шууд зүрх үхэл хүл гарч ичрээд унлаа. Их ч айсан тэр үед эмчээ хүлээгээд коридорын санал дээр сууж байсан чинь нэг охин өрөөнөөсөө мөлхөөд чанга орлоод намайг чиглээд ирлээ. Айсандаа би босоол зогсчихлоо. Тэгсэн тэр охин над руу муухай харсан амар чангаар аваад айл гээл мөлгсөн
өгсөн чигээрээ хүрээлээ. Би сандраад яана юу авах юм бэ гэсэн чинь нөгөө охин харин энэ хүүхдий гэдэг байгаа. Би ч айгаад уйлчихсан. Сувлагч эгч ирлээ өрөөнд манд цааш дагуулаад орууллаа. Өрөөнд орд толгоогоо боосон охин цаашаа хараад уйлаад хөвтөдөд бас л айлаа яана яачихсан болоо гэж бодлоо. Босоод ирлээ над руу муухай харснаа толгой дохлоо минлээд гиснээ. Цонхроо харснаа уурлаад бос цуугаал амьслан давчлаад нилээ өвдсөн болтоо цонхны дээд талын порчиг онгоолох гэж чаддгүй. Би бас хүрдгүү. Арай өвдөлтгүйсэн болохоор би санал дээр гараад порчиг онгоолгож өгөөл яг буух гэж байтал аймаар чангаар буугаач мал минь гэдэг ориллоо. Йоо, надад хэлж байгаа юм байх гээл царай руу нь харсан. Над руу биш байдгаараа сартаачихсан. Цонх руу харж ирсэн ахаад буугаач малаа гэж өрлөө. Би гайхаад цонх руу харсан чинь нөхөр нь олтоо нэг залуу хоёр давхрын цонхтойч зу модны мөчөр дээр. Сууж нэг гараараа бид хоёр руу далчихжээ. Тин тэр залуу ихнэрээ хараад өдөржин суусан гинэ. Би хараад тийсгүй инээч гэсэн. Нөгөөх маань уурснаа бас инээгээд тэгээд тайвширлаж тэр охин гинэ. Арай одлоо. Яг сайхан ундах гэж хөвтөж байтал ийм солигч нар гүйлдээл унлаад гисэн. Хөө чи босороо сэрээрээ гараараа л гэдэг. Тэгснэ нөгөө хэд нэг хүн юм өргөөд арай гэж явж байгаа бол та ингээд орхичихъя гээл пит хийлгээл газар тавиал яваад өглөөдөө коридор чимээгүй боллоо. Би хэрэг дурлаад коридор руу гарлаа. Тэгсэн ёо дээгүүрээ цагаан магта нилийн таргаан залуу гараа өргөөд толгой цээж исгэн хаалганы талаар наашаа гарчихсан цав цав зариутан хөвтөж явах юм. Ёо би ч ашиграал гүгээд орчихлоо. Тэгсэн тэр залуу эхнэрээ төрхийг нь харах зөвшөөрөл авч ороод харч чадахгүй ухаан алдаад унчихсан юм байж. Ёо, тэр өдрөөс хойш би өрөөнөөс өөч гаралгүй хэрэг дурлалгүй төрсөндөө гинэ ёо. Манай нэг таньдаг совлогч игчийн нөхөр нь амар хартаа хүн байсан гинэ. Тэгээ өөрөө л тэр ярьж байгаа зайдаа залуу ахт нь тэгээ нөгөө нэг ээлжтэй хондогчтой ингээд нөгөө тарианы совлогч нар чаа. Тэгээд хоёр давхар совлогчийнхаа постн дээр өөрөө нэгэ бичсэж гинт ингээд нүдэнд нь ингээд нэг юм сүүмэлцгээр амар зочиол харсан чинь нөхөр нь бас хоёр давхрын цогны дэнд модон дээр авирсан ингээд хараа зогсож ирсэн хэвээр амар ёо. За нэрээ нутсан сонсогч. Анхныхаа хөгжилтөө явдлаа бичгээр шийдлээ. Өчигдөр ээжтэй баахан л хичээл амарснаас хойш гэртээ гэрийн буг шиг байлаа гарч орооч гэж загнууллаа. Өглөө сүрхий 8 гэж сэрээд л 9 цагаас гараад дэлгүүрлөө талах сүү бас хив суугаадаг бодис авахар гар. Аль нь ч байсангүй гар хоосон буцаж орж ирлээ. Авчирсан юм нь өчигдрийн ирсэн талах болон ганц жижигхэн амттан ямар ч хэрэггүй гарсан болж таарсан. Хэсэг хугацааны дараа манай дүү кино үзье гэдэл явахар болвоо. Манай ээж та хоёр өөрсдөө яваад тэр мөнгийг чинь өгье гэдэл хүнүү мол руу явахар болов. 7 хоног шахуу үсээ угаагүй болохоор үсээ угаагаад өнгөц сураад хувцаа өмсөд автобусны буудлын руу дүүтэйгээ хамт алхаад явлаа. Автобусанд суугаад манай дүү утсыг маань үзээд л явсаар хүнүү молын урд ирээд буугаад 17:10-аас кино эхлэх гээд яараадалгүй. Яг очисон хэсгийн хаалган засвартай байлаа. Манай дүүч урд хаалган дээр хүмүүс шаваад байсан араар нь орох байх гээд арын хаалга руу очисон. Бүх арын хаалга нь хаалттай. Хүнүү молыг нэг удаа бүтэн тойроод урд хаалга дээр очисон. Хаалга нь томоос том нээчихсэн байж. Дүүдээ уурлаад л дотогш орлоо. Өнөөх том газарт нь төөрчв. Нэг газараа 3-5 удаа тойроод сүүлдээ бүр шантраад арай гэж хүмүүсээс асуугаад орлоо. Очсон чинь карт байдаггүй шүү. Өө шэт автобусанд уцаа гаргаж байгаад унахчихсан байж. Ээж рүү залгаад юу болсноо хэлээд л ээж өө чаавас гэдэл буцаад л гэрлөөгөө харихаар болвоо. Гэртээ очиод дөнгөж орж ирээд хамаг хувцаа тайлаад яг хэвтэх гэж байхад ээж одоо 19:25-аас гарахыг нь үзчих гээл дахиад хувцаа өмсөд хүнөө мол руу явлаа. Ёо гэж бодогдоод хажууд дүү маань таны буруу гэж уурлаад л очоод тасалбараа аваад л дагалдаж ирсэн тоглоом дээр нь тоглоод киногоо үзлээ. Үзэд дуусгаад гарч ирээд гэртээ хариу. Гэртээ хараад л яг орж ирсэн. Утас байдгүй. Чаавас машиндаа үлдээж гэдэл түлхүүр аваад гарлаа машинд байдгүй шүү. Буцаж ороод л амандаа яг утсаа хаалгуулчихлоо гэдэл орж ирээ цүвхэндээ үзчих байж идэв. Ээж маань сайн шалгаагүй байж хүн айлгаад гэж загнаад. Тэгээд арай ядан амарч байхад гинтл машины гэрлийг унтраагаагүй байна гэд дахиж хувцаа өмсөж гараад машины гэрлээ унтраах гэсэн угаасаа унтраалтай байсан болж таарав. Ёо ямар бүтлгүй өдөр вэ гэж бодсоор орж ирлээ гинэ. Ёо ямар бүтлэн бүсээр иргэцсэн бэ тийм. За нэрээ нууцлсан сонсогч байна. За сүсгэлдэг пост гэж шүү. Манайхаа ууж идж байгаа юм уу хоол ялгаарай. За энэ өдрийн минь төргийа.
Найз залуутайгаа үерхэл жил гаруй дажгүй байлаа. Ажил төрөлдөө тууштай хажуугаар нь хэлний сургалт энэ төр гээл өөрийгөө их завгүй ойлгодог мундаг хүн шиг санагддаг байлаа. Хоёр талын гэрийнхнэрээ орж гардаг мэддэг болцоос үе юмдаг. Нэг өдөр гэртээ амарч байхдаа сайхан хоол хийж өгье гэж бодоод хямтаа өндөг чинжүүтэй хураад л өгсөн. Тэгсэн оройн найзууд нь хамт цуй гараад энэ төр гээ залгаад тэгэхээр нь тэг гараад тухтаа суучаад гээл гаргалаа. Тэр үед найз залуу маань хоёр утас барьдаг байсан. Нилээн шүн дунд хаалга төчгнээд л орж ирж байна. Халамцоо тэгснийг л бишээ. Эвгүй үнэртээд гайхаад гэрлээ асаагаад таарсан. Шороотоо утгалдаад нүүр ам нь нийл шороо нулимс энтертэйгээ ойлцсон. Хүн амаар юм зогсож байна. Би ч айх гайх зэрэгцээл за одоо бүх юм эхлэе шүү гинэ. За яасан юу болсон гэсэн чинь яг гэрлүүгөө эргээд орох гэж байхад нэг настай төрхөн уцаараа ганц хариулаач гэсэн гинэ. Тэгэхээр нэг уцаа гаргаад залгасан нэгжгүй болсон байхаар нь буцаа чигээд нөгөө уцаа гаргасан байгаа юм. Тэгээд нөгөө өндөө өгөөд уцаар хариулаад буруу хараа зогсож гинхэн араас нь хоолойг нь боогоод ухаан алдуулаад хамаг ямиг нь дээрэмдээ даваа явчихж. Сэргээд арай гайгүй болоод босоод ирсэн өмдөндөө аваа иччихнэ. Санаан зовоод гэртээ орохгүй хэсэг болж байгаад одоо унтаж байгаа юм чинь мэдгүй байх ороод цэвэрлжгээгээд орсон гэж байгаа. Би чинь сэргэг унтдаг хүнийг хэлэхүү сэрчгүй яах вэ? Тэгээд л үүдэн зогсоод л байхаар нь өөр юм ярих нүгэд хүлээгээл л дуурдгоо. Тэгсэн гутлаа тайлаад өмдөө тайлаад гэсэн. Пүү тэр үнэр та нар алах нэ. Тийм байдалд орсон үнийг чи хараад би шок юм хэлж чаддгүй. Хараад байсан чи юунда муухай хараад байгаа ингээд ууралж яа шүү. Буруу хараад хөвтлээ. Тэгсэн л өмдөө гуталтайгаа уудан дээр тавиал өөрийгөө угаа цэвэрлээл оронд юуг хараад ирлээ шүү. Би ч сэжиглээстэй жаахан цайгаа аваад чимээгүй буруу хараад хитэд байлаа. Өглөөч боллоо сэрээ дарсан хувцас өмсөд гарч байна. Хаач гэж байгаа юм гэжсэн чинь юмч гэж асуусангүй үлдлээ. Тэгэл оройн ирээгүй шүү. Бүр арга бас алга болсон доо салцсан гинэ. Яа. Ицсэн бахаад байгаа. Яасан ч амархан дуустдаг хайр дурлал тийм. Юу гэсэн үг юм бэ? Нэг өмдөндөө очоо яа тэгэл салцсан. Насан туршдаа тэр чи мэдэн шүү дээ. Яа. За энэ үрээд тэр салцсан гэдэг нь хамгийн гоёсэн. Ороо тагч ирээгүй шүү дээ. За энэ үрээд 2025 оны 4-р сарын 7-ны даваа гарагийн үдээ хашир нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс үрчийтлээ Мишэ X өрөйтөгаар шууд хүрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр сэгсрээд өдөр бүр бэлэгтэй сэгсрээд ав Mobicom за мөн Япон чанарын Такатагаас хурдгүйч шатхан зарцуулалтын төгс шийдэл NJKSF-ч хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа мөгөө. За баярлалаа. Дэлхийн монголчуудын Амжилт радио 88.3